Андаа маань нэг охин сайн. Хөөе, андаа хий. Найзаа, би ундрамд сайн. Аа, нэрээ юу? За, залгаад би чамд хайртай гэж хэлчих. Болох юм те. За. Байна ундраа. Би чамд одоо энийг л хэлэхгүй бол болохгүй. Би чамд сайн. Үгүй, нэг тэт нэг шүүн чинь гарч иж шít. Гэлц нүрээ будах юм. Йоо, нүрээ будчихлаа. За бид. Яасан бэ? Яаж залгаад байгаа юм бэ? Ундраа. Би чамд сайн. Би чамд сайн. Нэрээ юу? Зөвшөөрч байна. Аймар фан байсан. Ер нь энэ шоу айгүй юм үзэхэд гоё. Андаа зөвшөөрч гэж юм байгаа. Джеймс бол өмнө тасалчлаа ш. Ямар ч байгаа ер нь зөвхөн хэн ч Иймээс би ухаантай штэ. Юу андаа тэгчлээ штэ. Суугаач. Юу болж байгааг нь харуул. За сууя те. Телеграмын зөрүүтэй байгааг харуулахгүй өнгөрөөж байгаа. Ундраа, би чамтай сууя. Зөвшөөрж гин үү? Тэгэхээр яг энэ шоуны яг өрсөлдөөн болж байгаа тэр 20 минутанд ингээд бодиттой Зөвшөөрч гин. гэж байгаа шүү дээ, тийм. Аль багийг тэргүүлж байгаа. Ер нь бол мэдэгдэж таарна. А гэхдээ Би ч гэсэн чамд сайн. байлгахын тулд дурж байгаа биш ч гэсэн зөрүүлээд Хөөе, ундраа надад сайн гэж асалчлаа ш. Япон Солонгосын хувьд чи бүр Би рематч тусдаа зөвхөн хоорондоо рематч хийгээд тав идэв. Дунд нь өмнө нь бас нэг Филиппинтэй Ийм л гоё жаал штэ. штэ..